Гэсэн дээр юм байна те. Шаардлага яг хаа. Отод чи өмд нь харагдах байлж тийм. Тийм. Яаж эхлэх юм? Тэгээ сайн байцгаана уу. Сайн байцгаана уу? Оо, сайн сайн. За юу вэ да? За, тэгээд ажил төрөл. Тэр гурав. Сайн байцгаана. Чи өөрөө ямар ялгаатай юм бэ? За. Тэгвэл би хэлэхгүй, чи өөрөө яа. За гээд. За, сайн байцгаана залуучуудаа. Ayo Mongolian. YouTube channel-тай хамт байгаад баярлалаа. ингээд бид хоёрын дараагийн ээлжит reaction эхлэх гэж байна. Ямар дуу сонсох вэ гэхээр Vandebo Bolt хоёр бас нэгэн шинэ дуу гаргасан байна. Тэгээ бид хоёр анх удаагаа сонсох гэж байна. Клипийг бас үзээгүй. Тэгээ хамтдаа зүгээр дуу гшмийг сонсох цаг юм шүү. Хамтдаа. Аяах юм бэ. <coughs> Аа, романтик ээ. Унтчих юм шүү. Check check check. Check this out. Чамд сонсогдож байна уу? Сонсогдож байна. Чамд сонсогдож байна уу? Миний сайн залуу, чи хүсэхгүй байгаа нь болохоор ойлгохгүй. Чамд сонсогдож байна уу миний хэлэх үг? Тэр бүхэн салхи болсон чи хичээсэн сонсохгүй. Үрийн дүр болсон ч сэтгэлд минь шөнө болж байна. Ах дээр ирж байна да. Дотроос минь засыг чи ойлгох болно. Миний зовлон бүхий. Яа. Хараад Цаг хугацаа урсах бүрт өнгөрсөн намайг Чамд сонсогдож байна уу миний хайр сэтгэл? Хагдаж гүйцсэн бол дахиад дахиад үеийг хүлээ. Чамд сонсогдож байна уу миний. За, ямар ч их тийм тайван төрлийн дуу байх шиг байна. Ямар нэгэн reaction ч юм уу тийм гарахгүй байх гэж байгаа айж эхэлж шүү. Тэ. Надаас л юм гарахгүй шинжтэй байх шиг байна. Тэгээд тийм тайван төрлийн, тайван хэлж гин гоё тийм классик ч юм уу тий тийм романтик гэх юм шүү дээ. Гэрлсаал хөшиг нэгдээл хөшиг хаагдаал гэдэг шиг санагдах юм байна. Эхлэл нь ингэж эхэлж байгаа юм шүү. Ингээ зөөлөн одоо ингэж дуу ер нь ингээд бараг дуусчихтанд орчлоо шүү дээ. Талдаа орчлоо. За. Амар тайван хэрвээ чи хичээх юм бол хавийн түүхийг чи уншиж болно. Үрийн дүр болсон ч сэтгэлд минь шөнө болж байна. 6 сарын өглөө дотроос минь засыг чи ойлгох болно. Миний зовлон бүхий чиний жаргал болох үед цаг хугацаа урсах бүрт өнгөрснөөс намайг. Аа, манай нөгөө төрийн сойрхолтын үндсэн хөдөлгөөнүүд явж штэ. Ингэж дараа. Зэ ямар ч одоо Вандебагийн хоёр гарах юм шиг байна тэгээд. Сонсогдох нь үгүй юу харъя. Хоёулаа буруугүй бачгүй буруу зөв. Гив энд ороод ирж байгаа юм. Би чиний зөв шүүхэр юм. Бүжигчт нь гоё юм. Хайр дурлал зуртал үгүй, сэтгэл зүйн зуртал үгүй. Гэхдээ яг тайлбарлашгүй. Над дээр чи ирсэн байна. Вандебогийн Вандан бараг дуулдаг болсон юм шиг байна тий. Өмнөх дуун дээрээс дуулаад байсан шүү дээ. Одоо дэлхийн мод нэг иймэрхүү л байх шиг шүү. Цаг орон гараас огтхон хөгжим минь. Чи хайр олоогүй болохоор тэдний хөгжим ямар ч хөгжилгүй. Хуруу байсан чи надад үлдээ. Гурван дахь бүгж хагалгүйгээр дутуу байсан чи намайг хүлээ. Дурлахаас айх чинь аргагүй дээ. Нүднээс түн рүү хоёулаа. I gotta take my body home.. Өөрийн болсон сэтгэл минь шинэ болж байна. 6 сарын өглөө дотроос минь цасыг чи олох болны замд бүхэн чиний жаргал болох үед цаг хугацаа урсах бүгд өнгөрснөөс намайг. Дуусаа? Дуусчлаа. За ямар юм? Тэгээ анх удаагаа сонсож байгаа болохоор нөгөө айхтар чихэнд наалдчихдаггүй байна. Тэгээд одоо дөрвөн бүжигчэнтэй хөшиг нэгдсэн гэрэл осож хамтарсан. Вандебагийн хоёр нэг ганц хоёр дууллаа. Тэгээд Болдын нөгөө нэг дууны нөгөө өөрийнх нь нөгөө Монгол pop гэдэг тал руугаа л явж байгаа юм шиг байна тий. Тэгээ нэг R&B гэж бол сонсогдохгүй байна. Тэгээд би шүүгээгүй шүү. Зүгээр надад л тэг санагдчих юм. Би зүгээр л чам шиг тань шиг ингээд хамт дууг юм сонсож байгаа. Тэгээд нэг тиймэрхүү сэтгэгдэл үлдлээ. Өмнөх энэ хоёрын Bold Vandebo хоёрын дуулсан дуу чинь Vandebo төлхөө байсан шүү дээ. Тэгээ яг Vandebo-гийн стилэн доор ерөнхийдөө дуу байсан шүү дээ. Тэгээ Болд чинь нөгөө нэг ерөнхийдөө нэг харагдаал чимэглэлээр байсан тий. Харагдаал өнгөрчдөг. Энэ удаагийн дуу нь болохоор ер нь Болдын стилэн дээр түлхүү. Тэгээ Vandebo жоон чимэг болж орж ирсэн юм шиг. За ямар ч байсан ингээд хамтдаа дуу гişүн хүлээн сонслоо. Энэ бол чамд сонсогдож байна уу гэсэн нэртэй дуу байлаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай. Y'all know how this shit go. You know. All eyes on me. Motherfucker all jiggy. Roll up in the club and shit. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player hating niggas tryna sound like us. Say they ready for the funk, but I don't think they knowin'. Straight to the depths of hell is where them cowards going. Well, are you still down, nigga? Holler when you see me. And let these devils be sorry for the day they finally freed me. I got.